Мөрийн хөтлөрийн бүтцэл 9 зүйл ангиас 99 дэд хэсэгтээ одоо 900 асуудлуудыг багцаас. Тэгээ энэ 900 бол тэр хүмүүсээс ирсэн 5-10,000 санал чинь бүгдээрээ дэд эцгийн тооцоо өөрөшгтэйгээ орсон гэж ингэж ойлгож болно. За гол санаа бол ер нь өнгөрсөн 8 сонгуулийн аль нэг их хэрэгчтэн явж ирсэн энэ завхарлыг маш богино хугацаанд байрлуулъя. Засыг гэж. Одоо хуучин одоо ард иргэдийн одоо ажиллах хүсэл зорилгыг заавал залуучууд гадаад биш Монголдо ажиллах боломжийг нь хангах жирийн иргэн суманда багта хашаан дотроо бизнесээ хийхэд дарамтгүй агнуура хийнэ үү, бэлэгэ ойно одоо бодагараа камбап хийнэ үү, энэ бүх боломжийг нөхөвөл Монголын эдийн засаг бий болно. А дээр нь энэ төрийн өмч гэдэг чинь шууд авилгалын их өсөлт. Тэгэхээр энэ төрийн өмчүүдийн бүгдийг задлаж олон нийтийн хандлагатанд оруулчих юм бол энэ авилгал гэдэг юм чи өөрөө байхгүй болчихно. Төрийн өмч эзэнгүү. Тэгээд дээрэ дарга нараар хамгаалуулсан ингээд одоо нэг яроодгүй уучих байж байгаа хэрэг. Тэгэхээр энэ асуудлуудыг л бүгдийг загслаад л загсанд нь оруулна. Тэгээд богино хугацаанд Монголын эдийн засгийн сэргээл ард иргэдийн өрийн дарамтнаас салгана. Бизнес шахны төрийн дарамтнаас салгана л гэж ингэж ойлгосон.